За сайн мэцхан нөө мэдээлэл төгсвэн. За би яг одоо MobiCom-ийн борлуулдаг дэлхийд алдартай Huawei брендийн P60 Pro гэсэн цоо шин загварын гаргацыг unboxing хийх гээд байж байна. За тэгээ ямар ч юм бичлэг дуслалтаа хамт агаараа яг гэх юм бол бичлэгийн төгсгөлд нэг гоё гинтийн бэлэг байгаа шүү. Зяа ингээд шинэ юм задлахаар дандаа амар тоглоод байд юм аа. За ямар ч цаа одоо энэ гоё хацыг задлж ийцээ. Иймэрхүү юм дээр чи ингээ урт хумсны хэрэг гардаг байхгүй юу гэж гээш. За. Шаа. Баймарцсан юм байна эхлээд. Энэ то. Вау. Сөүлэн шоктой. Гинара сувтан өнгөтэй юм бэ? Энэ рококо pearl буюу сувтан цагаан өнгөтэй юм бэ? Яг юм эмхтээчүүдэд илүү тохирох юм шиг санагдчихээн. Тэнгүүтээ камер нь бүр одоо яг юм камерын хэлбэртэй юм бэ? Сувтан өнгнөөс гадна бас классик хар гэсэн өнгөтэй байгаа юм билий. Үнж дотор кейстэй биш чууд. Нэвт харагддаг кейстэй. За мэдээч хэрэг уцсны мэн цэнийлэгч байж гин. За тэгээд P60 за өрийн мэн одоо бас нэг онцлог нь энэ цэнийлэгч нь болохоор супер чарж юм билэ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо үлдсэн цэнийлэгчэр чи ер нь бол 40 ватт байт юм ээлээ л дээ. Тэнгүүц чи энэ цэнийлэгч болохоор 88 ватт аа буюу 10 минутын дотор 50% хүртэл цэнийлдэг. Гүр тийм хурдан. Тэгээ одоо бид нар шиг одоо баян гуцаа оролцож идэх хүмүүс болохоор энэ бол маш том давуу тал болж ийн гэж бодож байна. Энэ бүр дөнгөж асаагаад нэг хитгүү үсэг гарахад хүртэл юм ямар гоё юм тунгалаг юм бэ нэг юм гоё тод ялгарч харагдаад өстой гоё юм байна. Тэгэхээр цэн нь болохоор кунлун гэд дэлгэцтэй юм бэлээ. Тэр болохоор одоо маш бат бөх дэлгэцэх юм уу? Ямар ч зөв 2 метрээс унахад бол бүр яахч хүн баталгаатай тэм дэлгэцтэй юм бэлээ. За мөн дэлгэц мэн швейцарын SJS гаргасан анхны 5 ватттай шилний гэрчлэгийг авсан юм бэлээ. Одоо тэр нь болохоор дэлгэцийг гимтхээс хамгаалдаг уналтанд бас төсвөртэй гэсэн үг. За тэгээд мөн энэ дэлгэц мэнь болохоор одоо бид нарт өдрө болгон тохиолддог нэг юм асуудлууд байдаг шүү дээ. Ус, чийг, тоос одоо тэр бүхнээс ингээм хамгаалсан IP68 гэрчлэгээний хамгаалттай юм билээ. За мөн утас мэнь болохоор маш өндөр одоо усны хамгаалттай юм билээ. 2 метр гүнд одоо 30 минутын турш тестэм билээ. Хэдүүлээ Huawei-ийн хамгийн одоо алтартай мөн хамгийн хүчтэй зэвсэг болох камерын талаар ярил л да. А камер нь болохоор 48 мегапиксел гэрлийн хит мэдрэг камер, 13 мегапиксел хит өргөн үндсгийн камер, а мөн 12 мегапиксел телефото камер бүхий одоо гурвалсан камертай юм билэ. За мөн шинжлэхтсэн X-Mage үндсэн камер нь болохоор одоо энгийн утсуудтай харьцуулах юм бол гэрлийг 198% илүү нэвтрүүлээд тэгээд одоо шүүн нээсэн ч гэсэн өдр юм шиг гоё тод авдаг. А мөн зургийг 3D эффекттэй буулгадаг тул бүх зураг одоо илүү амьд тэгээд бас бодит юм шиг мэдрэгддэг. За одоо хэдүүлээ гоё селфи яваад үзье. Оо тэгээд одоо селфи авангууд өдөөс толны тусгалаар байх уу эсвэл яг боддоор байх уу? Тэгэхээр одоо ингэ зураг эргүүлэх үү гэж асууд юм ээ. За эргүүлж яах юм те? Унтраах гэж. Окей. Тэгээ мэйн буюу үндсэн камер нь гэрэл нэвтрүүлэх одоо чадвартай учраас шүүн нээсэн ч гэсэн өдр юм шиг одоо ингээд маш сайн зураг авч чаддаг байгаа. За маш алс хол байгаа зүйлийг ч гэсэн яг дэрэд байгаа юм шиг авч чаддаг. Ягаад гэх юм бол 100 дахин дижитал зумтэй, 3.5 дахин оптикал зумтэй. За селфи камерын хувьд гэх юм бол 13 мегапиксел юм байлээ. Тэгээ тийм болохоор ямар ч селфиг бас ямар ч сториг маш чанартайгаар хийх боломжтой байгаа юм байна. За утасны минутад дараагийн маш чухал үзүүлэлт бол мэдээж хэрэг багтаамжтай үссэн аппликейшн, зураг, видео тэгээд файла санаа зовхгүйгээр татах маш чухал байдаг. Утасны минь багтаамж болохоор 256 ГБ юм билэ. Харин санах хойно болохоор 8 ГБ. Тийм учраас та үссэн аппликейшнаа, зураг, видеогоо үснээр аваад тэгээд утас нь удаашрын гацсан багтаамж нь дүүрнэ гэж санаа зовхгүйгээр ашиглах боломжтой юм билэ. Аппликейшн татчих үздэгэ. Одоо апп Gallery гэж байдаг. Энэ болохоор одоо App Store, Play Store-тай адилхан одоо Huawei маань одоо application авдаг
CIS байгаа. За аппликейшнээ нээгээд хайлтын хэсэгт Petal Search аппликейшнийг татаад үзье. Энэ шинэ хайлтын хэрэгсэл бөгөөд App Gallery-гаас юугаараа ялгаатай вэ гэвэл зөвхөн аппликейшн биш, зураг, дуу, видео зэргийг гар утсанда татах боломжтой гэдгээрээ онцлог. Petal Search аппликейшнээ нээгээд Mobicom гэж хай. Ингээд л татчихна. Амархан байгааз. За ингээд та бүхэндээ Huawei P60 Pro загварын утсыг танилцууллаа. Хэрвээ энэ цоо шинэ утсыг та авахыг хүсвэл аль биесний эрхтэйгээр Mobicom-ын аль салбраас авах боломжтой. За одоо ингээд гинтийн бэлгээ харин та нарт задлаа. Одоо миний unboxing хийсэн P60 Pro загварын утсыг өөрийн болохыг хүсэж авах юм бол 6 сарын 14-нөөс 20-ны хооронд Teddy төвийн ивент зоонд очиод юм тусга зураг авахлах хэсэг байгаа. Тинчээ зураг авахуулаад тэр зурга одоо өөрийн цахим хуудас болох Facebook profile picture дээр #HuaweiP60Mobicom гэдэг одоо гарчигтаа оруулаад тэгээд одоо энэ утсыг хожих боломжтой байгаа. Цорын ганц ялагчтай байгаа шүү. Ингэнийг ухаалгаар Mobicom.